улсын хурлын эрхэм гишүүдээ малаач хот суурилсан үйлдвэрлэлийн бүтээнчийг нэмэгдүүлэх зах зээлтэй холбох малаач хон гаралтай бүтээгдэхүүний нэр төрлийг нэмэгдүүлэхэд хөрөнгө оруулах замаар хөдөөгийн хүн амын амжиргааг сайжруулах хүнсний аюулгүй байдлыг хангах зорилгоор Дэлхийн банкны 11 сая ам долларын буцалтгүй тусламжийн санхүүжилтээр хөдөөж хүн маркетинг төслийг 5 аймгийн 15 суманд 2013-аас 2017 оны хооронд амжилттай хэрэгжүүлсэн. Төслийн хүрээнд малчдыг зах зээл хэрэглэгчтэй шууд холбох, мал сүргийн үржлийг сайжруулах, үр ашгийг нэмэгдүүлэх, мал аж ахуйн салбарын өртгийн сүлжээг хөгжүүлэх арга хэмжээнд голчлон анхаарсан. Энэхүү төслийн амжилтанд суурилж хөдөөж хүн эдийн засгийн эргэлтийг нэмэгдүүлэх төслийг Дэлхийн банкны 30 сая ам долларын хөнгөлтэй зээлийн өрөнгөөр санхүүжүүлэхээр урьдчилан тохироод байна. Мал аж ахуйн эдийн засгийн эргэлтийг нэмэгдүүлэх төсөл нь салбарын өрсөлдөх чадвар бүтээмжийг нэмэгдүүлэх, экспортыг дэмжих, мал эмнэлгийн тогтолцоог чадвархжуулах, малын эрүүл мэндийн чиглэлээр тулгамдж буй томоохон асуудлуудыг шийдвэрлэхэд чиглэх дөрвөн үндсэн бүрэлдэхүүн хэсэгтэй бөгөөд 2017 онд батлагдсан мал амьтны эрүүл мэндийн тухай хуулийн хэрэгжилтийг хангахад тодорхой хүнэмэр оруулна. Дэлхийн банкны олон улсын ассоциациас олгох санхүүжилтийн нөхцөлийг дурдвал эргэн төлөгдөх хугацаа нь 30 жил, үүнээс үндсэн зээлийн төлбөрөөс чөлөөлөгдөх хугацаа 5 жил, зээлийн хүү 100%, хөрөнгө нөөцлөн баталгаажуулсны шимтгэл 0.5, үйлчлэгээний хурамч 100%, 75% байна. Монгол Улс олон улсын хөгжлийн ассоциац хооронд мал аж ахуйн эдийн засгийн эргэлтийг нэмэгдүүлэх төслийн зорилгоор байгуулах санхүүжилтийн хэлцээр нь олон улсын гэрээний тухай хуулийн 8.12-ийн дагуу олон улсын банк санхүүгийн байгууллагаас авах зээлийн ерөнхий нөхцөлийн талаарх олон улсын гэрээ тул санхүүжилтийн хэлцээрт гарын хэсэг зурх асуудлыг хэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал төвсөнд баярлалаа. За, өрлөөт сайд баярлалаа.